Үхрийн арьс товруудах өвчин гэж юу вэ? Үхрийн арьсан дээр гүвдрүү, зангилаа үүсэх, халуурах шинжээр илэрдэг вирусийн гаралтай халдвар өвчин. Шавжи идэвхтэй үед буюу дулааны үлрэлд мал олноор өвчлөн. Өвчлөл бүртгэгдсэн орны мал, малын гаралтай бүтээгдэхүүний экспортонд хориг тавигддаг тул эдийн засгийн ихээхэн хор хохирол учруулдаг. Тус өвчнөөр зөвхөн үхэр өвчлөн. Хүн өвчлөхгүй. Өвчлсөн үхэрт ямар шинж тэмдэг илрэх вэ? Өвчлсөн мал амтэнд дараах шинж тэмдэг илэрнэ. Үүнд өндөр халуурна. Арьсан дээр дугуй хэлбэрийн 1-5 см хэмжээтэй товруу, гүвдрүү үүснэ. Товруу нь хэсэг хугацааны дараа алга болох боловч гинцэн хэсэгт гүн шарх үлдэнэ. Өвчлсөн үхэр тижээлдээ дургүй болж гидсээ татан сүү татарна. Суг болон цавны бүрчирхай томорно. Хээл хайна. Нүд, амьсгалын болон тижээл боловсруулах эрхтний саст бүрхүүл өрөвсөн. Халдвар авсан зарим үхэрт эмнэлцийн шинж тэмдэг илрэхгүй боловч эдгээр мал халдварыг тараах эрсдэлтэй байдаг. Халдвар хэрхэн тархдаг вэ? Ихэнх тохиолдолд шавж хачигт хазуулах үед өөр газар нутгаас халдвартай үхэр оруулж ирснээр эрүүл болон халдвартай малыг нэг худгаас услах ердийн болон зохиомол хэлтүүлгийн үед халдвар тархна. Халдвараас хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Эрүүл сүргийг вакцинжуулах замаар халдвараас сэргийлэх. Сүрэг сэлбэх үхрийг зөвхөн эрүүл баталгаатай газраас худалдан авах. Үхрийг нэг газраас нөгөө газарт илгээхээс өмнө болон ирсний дараа заавал үзлэг хийн. Гаднаас авчирсан үхрийг наазах нь 28 хоногийн хугацаанд хорой цэрт байлгаж, ажиглалт хийсний дараа сүрэгтэй нийлүүлнэ. Үхрийг гадна шимэгчтэй хамгаалах хэмжилгээнд тогтмол хамруулах. Үхэр сүргийг тогтоол ус, өтөг бууц гих мэт шавж ихээр цугулдаг газраас хол байлгах. Хэрв танаа үхэрт ямар нэгэн сэжигтэй шинж тэмдэг илэрвэл та харьяа сум дүүргийн малын эмчэд даруй мэдэгдэнэ. Ингэснээр уг өвчнийг эрт хилрүүлэх, халдвар цааш тархахаас урьдчилан сэргийлэх ач холбогдолтой.